За, Дундговь аймгийн Өндөршил сумын түүх 100 жилийн ойзроос хурд хязаалангийн оролдоо. Дарааныхаа төхөөрөмжнөөс дөнгөж эргэж байгаа тэр торгон мөчийг үзэгч та бүхэндээ харуулж байна. За, хонгор одоо өнгөн дээр гараад ирсэн. Дэлтэй хонгор одоо өнгөн дээр аман хүзүүн дээр ярилцаад. За, жаахан ойртоод номерыг нь харуулаад үзэгч та бүхэндээ сайхан танилцуулаад явчихнаа. За, яг Монгол одоогоор оролдож байгаа да. Гүүглэг дуунаар сэргэдэг гүрийн боруудын хөгшилтэй Дундговь аймгийн Өндөршил сумын хурдан хөлгүүд. За, хэдэн номер вэ? За, 111 юм уу? За, 113 номертой зээлдэр онгор өрөө өнгөрсөн. За, энэ Занданцоронгийн Мөнхжаргалын хурдан онгор байна. Алдарт Игуяач Данзангийн Занданцоронгийн Мөнхжаргалын хурдан онгор өнгөн дээр юм байна. Өөрийнх нь дан саран тамгайн дагуу энэ дээр нь. За, Занданцоронгийн Мөнхжаргалын хурдан азарган онгор өнгөлөө гараад ирсэн. Ямаан буурал гэдэг хурдан морь Өндөршил сумын баяр наадамдас хэлэд дайрагдуулсан хүн шүү дээ. За, хул хонгор одоо эднийгээс олон хайраг төр авсан. Занданцоронгийн хүү Мөнхжаргалын хурдан онгор хамгийн эхэнд бүртгүүлсэн сумын алдарт яаш Мөнхжаргалын хонгор өнгөн дээр байгаа. Битүү одоо юм биш үү? За, аман хүзүүн дээр цагаан усан жандам тамгатай хар үрээ гарч ирсэн 200 хэд юм дээ, 220. За, 282 номертой хар үрээ аман хүзүүн дээр гарч ирсэн, 288 номер бол байна шүү. 288 номертой. За, Дундговь аймгийн Өндөршил сумын Баяр сайхны идэр зэргийн хурдан хар үрээ 3 дээр юм байна. За, аман хүзүүний 100 180. За, энэ хүүхдийн өстө нэг харагддаггүй номер байна да. За, сайхан алтар үрээ гараад ирсэн аман хүзүүн дээр. За, нэг үлдээе да жаахан. За, Занданцоронгийн Мөнхжаргалын хурдан онгор үрээ өнгөн дээрээ байгаа. За, 3 дээр Батсайханы идэр зэргийн хурдан хар үрээ Баяр сайхны идэр зэргийн хурдан хар үрээ 3 дээр. За, Монгол 3-ын тоо доош нь оруулалт юмсан хар үрээ нэг харагдаж байна. За, саран тусгууртай ди хэсгэн тамга шиг 123 номертой зээр дээр орж иржээ. За, 123 номер гэдэг маань за Дундговь аймгийн Өндөршилийн сумын түүх 100 жилийн өмнө баяр наадмын хурдан хязаалангийн уралдаан. За, энэ Дундговь аймгийн Өндөршил сумын Төмөр хотын бие бишийн хурдан зээр дээр Төмөр хотын бие бишийн хурдан зээр дээр наад талаар нь 222 номертой хар үрээ ороод ирсэн. За, 222 номер чинь Дундговь аймгийн Өндөршилийн түүх 100 жилийн өмнө баяр наадмын хурдан хязаалангийн уралдаанд оролцож байгаа. За, 222 номер Дундговь аймгийн Өндөршил сумын ойж Хорлоогийн Батсайханы за Өндөршил сумын ойж Хорлоогийн Батсайханы хурдан зээр дөрөв юм байна. За, Хорлоогийн Батсайханы хурдан зээр дөрөв энэ голд яваад байгаа морин зээр дөрөв Хорлоогийн Батсайханы хурдан зээр дөрөв. За, 121 номертой хээр өрөө урагшилсан. За, 121 номертой хээр өрөө. За, 121 номертой хээр өрөө чинь Санзайн Түмэнбаатарын өрөө юм байна. Сумын алдарт байж Санзайн зөртийн төрсөн дүү Санзайн Түмэнбаатарын хурдан хээр өрөө юм байна. Энэ голд яваад байгаа сайхан морин хээр өрөө. За, 197 номертой зээр дөрөв саран тусгууртай зүү тамгын шуурагийн нармандахын тамган дээр нэг юм нэмсэн жил харагдаад байх юм да энэ. За, хэд вэ? 197 номер уу? За, 197 номертой сайхан хүрэн үрээ гарч ирсэн. За, 197 197 за 197 аймгийн алдарт байж за Жингүтэр Мөнх сайхны хурдан зээр дөрөв юм байна. 2003 оны Дундговь аймгийн байрнаад хурдан үр азаргаанд дөрвөлжсэн Жингүтэр Мөнх сайхны хурдан үр үрээ энэ гарч ирсэн. За, эднийг тамга мөн бахаада саран цугтай зузаан дээр нартай юм байна. 123 номертой зээр дөрөв энэ голд яваад байгаа. За, 123 номер гэдэг бол Дундговь аймгийн Өндөршил сумын ойж Төмөр хотын бие бишийн хурдан зээр дөрөв. За, өнгөний зээр дөрвөн дээр очъё доо. За, Жингүтэр Мөнх сайхны хурдан хээр үрээ энд яваад байгаа. За, нэг гүрээ халтар өрөөний номерыг бол харж чадаагүй. За, 288 номертой хар үрээ болон дараасан. Энэ Баяр сайхны идэр зэргийн хурдан хар үрээ байгаа. 3 дээр байгаа. Холбоо өнгөнд хоёр цагаан усан тамгатай энэ хар үрээ Баяр сайхны идэр зэргийн хурдан хар үрээ 3 дээр. За, өнгөн дээр Занданцоронгийн Мөнхжаргалын хурдан хонгор үрээ гараад азарган хонгор үрээ байгаа. За, 180 хэд халтар өрөөний номер. За, ширээтэй жандам тамгатай 180 номертой халтар үрээ ам узун дээр гарчсан. За, Дундговь аймгийн Өндөршил сумын залуу байж Мандахын Бат Эрдэнэ хурдан хээр үрээ байна. Сумын баяр наадамд 3 харагдсан. Өндөршил сумын 95 Дандангийн Дундговь аймгийн айрагдуулсан цуут байж Данзангийн Занданцоронгийн хүү Мөнхжаргалын хурдан хонгор ам үзүүн дээр байгаа. За, аймгийн 3 дээр нь Баяр сайхны идэр зэргийн хурдан хар үрээ яваад байгаа. За, 288 номертой марцсан хар үрээ айргийн 3 дээр байгаа. За, 3-ын тоо доош нь оруулж ирсэн. За, номер бол харин сайхан хийсдэггүй сайхан номер тавьсан юм байна. Зүгээр. Гэхдээ харагдсуул жаахан таарах юм байна да. 222 номертой хар үрээ. За, 222 номертой хар үрээ чинь энэ Хорлоогийн Батсайханы хурдан хар үрээ, Хорлоогийн Батсайханы хар үрээ 4 дээр. За, 197 Жингүтэр Мөнх сайхны хурдан үрээ голд нь явж байгаа. За, 121 номертой хээр үрээ чи арай хойноос орж ирсэн да. Номер нэр нь бүртгэл байхгүй харагдсан. За, 121 номер чинь Дундговь аймгийн Өндөршил сумын Санзайн Түмэнбаатарын хурдан хээр байна. Хурдан буурал морьтой байсан санагдаж байна. Санзайн Түмэнбаатар байж. За, аав нь бол Санзай гэж нэртэй сайн байж байсан. Төр сайхан Санзайн нэр сумын алдарт байж байх хэвээр. Хурдан хонгор азарга, хурдан халиу азарга хоёр олон наадам ирсэн. Санзайн Түмэнбаатарын хурдан хээр үрээ байна. За, жаахан үлд өнгөнөөс 6 орсон. За, Занданцоронгийн Мөнхжаргалын хонгор үрээ чинь жаахан буруу тишээ гараад байгаа юм болоо да. Баяр сайхны өдөр зэргийн хар үрээ ам үзүүн дээр явцсан. За, шарга үрээ хойноос орж ирж байна. За, шарга үрээний номер хэд юм бэ? 200 280. За, 287 юу? За. За 282 номертой шар гурай хойноос орж ирсэн байна. Энэ сүүл бүртгүүлсэн адуунууд их өнгөн дээр гарч иж хурлаад байна. 282 номер. За 202 номертой Сүрэнгийн жожимцын хурдан шар гурай байна. Дундгой аймаг өндөрчсөн хож Сүрэнгийн жожимцын шар гурай. За наад талаар нь 194 номертой алтан үрээ. За Баян мөнхийн мөнх хоёрын хурдан алтан үрээ байна энэ. Морь алтан үрээ. За 174 номертой зээр дөрөв хойноос орж ирсэн үү? За 174 номертой зээр дөрөв. За энэ аймгийн алдартай Жигмэдэр Мөнх сайхны тамарцгаан зээр дөрөв байна. За 127 Жигмэдэр Мөнх сайхны нөгөө саран цэцгортой 100 намхтай хурдан зээр дөрөв энэ яваад ирлээ. За зээр Жигмэдэр Мөнх сайхны хурдан зээр дөрөв урагшаа юм байна. 23 оны Дундговь аймгийн баяр наадам одоогоос 21 жилийн өмнө хурдан хүр азаргаа аймгийн баяр наадамд түрүүлж байсан уяач. Жигмэдэр Мөнх сайхан, Жигмэдэр Эрдэнэбаатар, Жигмэдэр Хүрэлбаатар, Жигмэдэр Баатар заг, Жигмэдэр Эрдэнэбаатар гэ ах トゥ таван сайн байж байсан. Өнгөлөөдсөн Занданцэрэнгийнхээ мөнх жаргалын хурдан хонгор үрээ чинь за 2 4 7 8 9 дээр болсон байна. За 8 дээр нь бол Дундговь аймгийн өндөршилсэн залуу Сүрэнгийн жожимцын шар гурай явж байгаа. За түүний өмнө 194 номертой алдар үрээ Дундговь аймгийн өндөршилсэн залуу Баян мөнхийн мөнх хоёрын халтур үрээ явж байна 8 дээр. За 222 номертой нөгөө Хорлоогийн Бат сайхны хурдан хар үрээ юу? За тийм байна. Хорлоогийн Бат сайхны хар үрээ наагуур. За цаагуур нь Жигмэдэрчийн мөнх сайхны хурдан зээр дөрөв явж байгаа. За 121 номертой хээр үрээ. За 121 номертой хээр үрээ чинь Санзан Түмэнбаатарын хээр үрээ байгаа шүү. Чомжинд намхтай хээр үрээ байгаа. Сумын алдартай Санзан Түмэнбаатарын хээр үрээ байна. За Жигмэдэрчийн мөнх сайхны зээр дөрөв. Жигмэдэрчийн мөнх сайхны хоёр зээр дөрөв гараад ирсэн юм шиг байна да. Тамганы ижилхэн юм байна. За тийм бай тааран саран сууртай зуу за дээрээ нартай зуу за юм байна. За Жигмэдэрчийн мөнх сайхны 174 номертой зээр дөрөв, 197 номертой зээр дөрөв, хоёр зээр дөрөв гарч ирээд өнгөний хэдэн өрөөнд яваад байна. За Дундэршил сумын баяр наадам бол дам Монгол адуугаараа оролдож байгаа юм онцлогтой сайхан наадам болж байгаа. За 9 дээр Дундговь аймгийн өндөр шилсэмийн цууд Данзангийн Занданцэрэнгийнхээ хүү Мөнх жаргалын хурдан хонгор гараад ирсэн. Яман борол гэдэг морийг мөн ч олон наадамд ард түрүүлсэн сайн үеж та. За 285 номертой хүрүү үрээ хойноос орж ирсэн. За 285 номер гэдэг чинь бүртгэл дээр юу лээ? За 285 за Дунд Дорногов аймгийн Далан жаргал сумын Шадвын Батчирийн хурдан завдар үрээ гэж байна. Аймгийн алдартай Шадвын Батчирийн хурдан завдар Дорногов нутгаас ирсэн үрээ юм шүү. За өнгөний 11 өрөөнд дотор бол дан өндөр шилийн үрээ 12 дээр Шадвын Батчирийн хурдан зээр дөрөв явж байна. За 200 хэд бай? Хул өрөөний номерыг нэг харъя. За 277 номертой хул өрөө 14 дээр орж ирсэн. За энэ Дундговь аймгийн Дорногов аймгийн айраг сумын Хүрлбаатарын сартай хул өрөө байна. За айргийн нэг үрээ Далан жаргалын нэг үрээ энэ хойноос орж ирсэн байна. Саарл өрөөний номерыг нэг харуул харчих юм да. За 239 номертой саарл өрөө хойноос орж ирж байна. 16 7-гийн багцаа гаргасан. За 239 номертой саарл өрөө чинь өнөөдрийн хурдан хязгаарлангийн уралдаанд оролцож байгаа. За 239 номерыг олдохгүй юм байна да. Хойшоо жаахан суух уу? За 144 номертой хүрэн үрээ хойноос орж ирж байна. За 144 номертой хүрэн үрээ. За энэ Дорногов аймгийн өндөрчилсөн юм Эрдэнэ мандлын зээрдүрэ юм байна. Сумын алдарч Эрдэнэ мандлын зээрдүрэ. За урд талд нь 140 номертой хүрэн үрээ орж ирсэн. За 140 номертой хүрэн үрээ сумын алдарч Төмөр хотын Бат бүхийн хурдан хүрэн үрээ байна. Өнөөдөр өглөө хурдан хул азаргаанд түрүүлсэн шүү дээ. Төмөр хотын Бат бүхийн хурдан хүрэн үрээ. За алдартай сугар ташийн Төмөр хотын тамга өөрийг нэг ташаан толгойд хүчтэй саран тамга харагдаж байна да. Төмөр хотын Бат бүхийн хурдан хүрэн үрээ азарга түрүүлэгч хүрэн үрээ нэг 15 6-гийн багцаа гараад ирсэн. Урд талын дээр хөх хүрээний номерыг нэг харуулна. За Данзанцэрэнгийнхээ мөнх жаргалын хурдан хонгор үлдчихлээ. Том энэ саран дарга бол Данзанцэрэнгийн өөрийнх нь одоо тамга. Ташаан толгойд нь ч дардаг байсан. За 240 юм уу? Будан хүрээний номерыг нэг харан шүү. За тэр цаагуур нөө Дорноговын айргийн хурдан хул руу яваад байгаа. Хүрэлбаатарын хурдан хул руу яваад байна. За 146 номертой будан хүрээний нүдэн хүрээний дунд яваад байгаа юм байна. За 146 номер гэдэг чинь за 146 Дундговь аймгийн өндөрчил сумын Ганболдын Энхтэрийн хурдан будан морь байна да. Энэ хурдан өсгий цагаан зээрдмэр зээрдмэр хоёрыг олон наадамд ард түрүүлсэн өндөршил сумынхаа түүхэнд 90 жилийн ойн баяр наадам зээрдмэр ард Ганболдын Энхтэрийн хурдан будан морь гол явж байгаа юм байна. За айргийн Хүрэлбаатарын хул руу 10 дээр явж байна. Дорногов аймгийн айраг сумын байж уу Хүрэлбаатарын хурдан хул руу 10 дээр шүү. За Хорлоогийн Бат сайхны хар үрээ 9 дээр. За Дундговь аймгийн өндөршил сумын залуу яаж Хорлоогийн Бат сайхны хурдан хар үрээ 9 дээр. За 9 дээр гараад ирсэн оруулж байна. 3 тод доош нь оруулж ирсэн. Дарсан хурдан. За шар гурай чинь Дорногов аймгийн өндөр шилмэн залуу Сүрэнгийн жожимцын хурдан шар гурай 9 дээр үү. За тийм байна. 8 дээр 3 6 7 8 дээр юм байна. Сүрэнгийн жожимцын шар гурай 8 дээр. За 285 ч нөгөө гаднаас ирж оролцож байгаа дүүстэй. За Дорногов аймгийн Далан жаргалан сумын Шадвын Батчирийн хурдан завдвар өнөө жил бас Дорногов аймгийн Далан жаргалан сумын 100 жилийн хойноос тохиолдсон доо. Тохиосон. Улсын баяр наадмын өдрүүдээр зохион байгуулж байгаа харагдаж их эрт болсон. Далан жаргалангийн ой бол. За 121 номертой хэрвээ Санзан Түмэнбаатарын хэрвээ байгаа. Цаа талаар нь Жигмэдэрчийн мөнх сайхны хурдан зээрдүрээ. За түрүүний өмнө дахиад Жигмэдэрчийн мөнх сайхны хүрэн үрээ байна. За 282 той хар үрээ чинь нөгөө Баяр сайхны идэр зэргийн хурдан хар үрээ байна. 194 номертой алт үрээ чинь энийг хүлээ. За энэ нөгөө Баян мөнхийн мөнхийн хурдан алт үрээ юм байна. За өнгөний өрөөн дээр нэг очи. Баян мөнхийн мөнхийн за Далан жаргалын зээрдүрээ чинь нэвтгэн яваад ам үзэн дээр орж ирсэн юу. Энэ давхар үетэй адуу байгаа да. Сартай зээрдүрээ байна. За зээрд халцаа адуу юм байна шүү. За, өнгөний өрөөн дээр очъё. За, энэ нөгөө цагаан үсэн жандун тамгатай хар буруураа гарч хөтлөөдсөн тэр байна да. 100 хэд байлаа. За, 101 номертой хар буруураа байж байсан тэр байна да энэ. За, энэ Дорногов аймгийн Өндөрчил сумын залуу байж Мандахын Бат-Эрдэнийн хурдан хар уурай. Сумын баяр наадмын 3 хайрцаг Өндөрчил сумынхаа баяр наадманд хайрагдаж байсан Наран хуугийн Бадар ууган гэдэг хүүхэд унаачаар явж байгаа. За, ширээтэй жандам тамгатай Наран хуугийн Мандахын Бат-Эрдэнийн хурдан хээрүрээ. За, өмнө нь бас Өндөрчил сумынхаа баяр наадмаас хэд хэдэн хайраг авсан да залуу байж Мандахын Бат-Эрдэнэ соёл хайрдаж санагдаж байна. За, ингээ өнгөн дээр Дорногов аймгийн Өндөрчил Дундговь аймгийн Өндөрчил сумын байж Мандахын Бат-Эрдэнийн хурдан хээрүүр байгаа. За, үлдээ да. Хээрүүр бас илүү сайхан юм байна. Нарын мөрдөөс 200 метрийн зайтай гараад ирсэн. За, Далангийн азарган зээрдүрээ чи арай ойрхон байгаа шүү. За, Дорногов аймгийн Даланжаргалан сумын Шадвын Батчирийн хурдан цавдар халзуураа аман үзүүн дээр байгаа. Арын морьдоос бас нэг 50 метрийн зайтай болоод азарган цавдар гараад ирсэн. За, өнөө жил Дорногов аймгийн Даланжаргалан сумын төгс 100 жилийн ойн баяр наадам улсын баяр наадам өдрүүдээр болж, за, улсын товонд оролцдог мундаг түмэн нөхөд ирж оролцож байгаа харагдаж байсан да. Монгол улсын толмонлож баяр сайхны лагуучрын алдар чивэр хээр мөрөн нэвтрүүлж хүүгийн түмэн хоёрын хурдан буурал мөр тавлж байгаа харагдаж байсан. Даланжаргалан бол өтгөн өргөн дэлгэр сайхан наадам болсон. За, аман үзүүний зэвдвэрээ халзуураа Даланжаргалангийн Шадвын Батчирийн хурдан зээрдэлзүүр байгаа. За, 3. За, Баян мөнхийн мөнхийн хурдан алтар руу байгаа 3. За, 4 дээр чинь нөгөө 121 номерт Санзан Түмэнбаатарын хурдан хээр чинь 4 рүү орж ирсэн. Жигмэдэрчийн мөнх сайхны хурдан зээр талзүүр энэ яваад байгаа. 5 дээр юм байна. Аймгийн алдартай цолыг 2023 нэлийн хожуухан аймгийн баяр наадамд азар төрлөксөөс 20 жилийн дараа авсан аймгийн алдартай Жигмэдэрчийн мөнх сайхан. За, аав нь бол Жигмэд Жадамбын Жигмэдэрч аймгийн алдартай цолтой Дундговь аймгийн баяр наадамд олон айраг түрүү авсан. Дорногов аймгийн сайхан дулаан сумын баяр наадмаас айраг түрүү олныг авч байсан. Өндөрчил сумандаа бас оттой сайхан наадаж байсан. Жадамбын Жигмэдэрчийн хүү мөнх сайхны хурдан хүрүүрээ 5 дээр юм байна. За, Санзайн Түмэнбаатарын хээр урд нь яваад байгаа. За, Санзай Жигмэдэрч хоёр бол нэгэн үеийн одоо сайн уяач нарын хүүхдүүдийн хөлмөрт ингээ гараад ирсэн байна да. За, 154 номертой Мөнхөөрийн хурдан халтур урагшаа явсан. Баян мөнхийн Мөнхөөрийн халтур 3 дээр, Санзайн Түмэнбаатарын хээр 4 дээр. За, айргийн 5 дээр нь Жигмэдэрчийн мөнх сайхны хурдан зээрдвэрээ. За, энэ нэрээ эдийн номер дээр орж ирсэн байна. За, Жигмэдэрчийн мөнх сайхны нөгөө зээрдвэр нь энэ 7 дээр явж шүү. За, 234 номертой хүрүүрээ хойноос орж ирсэн байна да. За, 234 номертой хүрүүрээ. За, 234 294 юм болоо номер. За, 234 номертой зээ дөрөвний чинь номер олддоггүй да. За, 234 234. За, энэ наагуур яваад байгаа 288 байдаг лөө. За, 288 тай баяр сайхан идэр зэргийн хурдан харуур байна. Цаагуур нь Жигмэдэрчийн мөнх сайхны хурдан зээр дөрөв байгаа. За, 144 номертой морин сайхан зээр дөрөв хойноос ороод ирсэн байх шүү. За, 144 номертой зээр дөрөв чинь Дундговь аймгийн Өндөршил сумын яаж сумын алдарт байж Эрдэнэ мандлын хурдан зээр дөрөв байна. За, Эрдэнэ мандал Дашчимцын Эрдэнэ мандал ах та аймгийн алдарт Дашчимцын хүү сумын алдарт байж Эрдэнэ мандлын хурдан зээр дөрөв. За, бас л саран тамгал байж таарна да. Жигмэдэрчийн мөнх сайхны хурдан зээр дөрөв урд нь угаа аймгийн алдарт байж. За, 234 номертой зээр дөрөв л тань чадалгүй урагш нь явуулчлаа да. За, 224 номер шүү. За, 34 номертой. За, энэ Дундговь аймгийн Өндөршил сумын залуу яач Сөрөнгийн жоожимцын хурдан шаргуур байна. За, ард нь 140 номер байдаг лөө. За, 140 номертой Төмөрбаатарын Батбэхийн хурдан хүрүүрээ байна. Хөвчтэй саран тамгатай хурдан хүрүүрээ. Өнөөдөр азарган дөрвөлгсөн. За, Дорногов аймгийн Айраг сумын байж Хүрэлбаатарын хурдан хүрүүрээ энэ дэврээний ард нь байна. За, Чоомжин тамгатай хар хойноос орж ирсэн үрээ шүү. Номерыг нь харъя. 110 хэд бай. Дундговь аймгийн Өндөршил сумын төг 100 жилийн баяр наадмын хурдан морьдын уралдааны 11 дээр гарч ирсэн хурдан хар номер 110 116. За, 116 номертой Дундговь аймгийн Өндөршил сумын Батанхийн Чулуунбаатарын хурдан хар байна. 12 дээр явж байгаа. За, урагшаа нэг очих уу. За, 12 дээр Батанхийн Чулуунбаатарын хурдан хар үрээ. 11 дээр нь Дундговь аймгийн Дорногов аймгийн Айраг сумын байж Хүрэлбаатарын хурдан хул руу явж байгаа. За, тууны өмнө Төмөрбаатарын Батбэхийн хурдан бур байна. За, Сүрэнгийн жоожимцын хурдан шаргуурай 9 дээр гэсэн үг. За, урагшлаа. Сүрэнгийн жоожимцын шаргуурай 9 дээр байна. За, 8 дээр хар үрээ гарч ирсэн байгаа. За, 8 дээр нэг баяр сайхны идэр зэргийн холбоо өнгөн тамгатай хар үрээ байна. За, Жигмэдэрчийн мөнх сайхны хурдан зээр дээр байна. 7 дээр гэсэн үг. Аймгийн алдартай Жигмэдэрчийн мөнх сайхны хурдан зээр дээр 7 дээр. За, урагшлаа. За, Жигмэдэрчийн мөнх сайхны нэг өрөөрөө явж байна да. За, 6 7-гийн 2 рүү явж байгаа. За, 144 номертой хөрөөрэй. За, Дундговь аймгийн Өндөршил сумын уяаж Эрдэнэ мандлын хурдан зээр дээр байгаа. Дашчим залтартын бараг мөн дөө. За, мандлын зээр дээр ингээд 7 дээр. За, 6 дээр нь 234 номертой хүрүүрээ явж байна. За 234 номер баараггүй юм байна шүү. Бүртгэл дээр энэ номерын номероор байдаггүй. За 224 номер бол байгаад 234 номер бол байхгүй. За 274 номертой бол хээр одоо байгаад байдаг. За 234 номер бол бүртгэл дээр байхгүй юм байна шүү үзэгчид ээ. За өнгөрөө явъя. За 234 номертой. За Өмнө аймгийн Манлай сумын Уланбаярын Очир хотын хурдан өрөөрэй гэж 224 номертой гэсэн энэ бараг л мөндөө. Энийг одоо хайр төрүүлсэн байна. За Манлайн Бат-Эрдэнэ хүрүүрээ байж том магадгүй маань Өмнө аймгийн Манлай сумын байж Уланбаярын Улам дэлгэрийн Очир хотын хурдан хүрүүрэй гэж 224 номертой мордсон. Бүсийн наадмын нэг хайрагтай, бага наадмын 1 4 1 хайрагтай гэсэн байна. Энэ бараг мөн байж магадгүй шүү. За өнгөний хоёр хүрээ чинь зайгаа улам холдуулсан юм байна. 5 дээр аймгийн алдарт байж Жигмэдэрчийн Мөнхсайханы унган номхтой хүрээ халзан хүрээнд явж байгаа. Цаагуур нь Санзан Түмэнбаатарын хурдан ээрээ байна. За 194 номертой халтар хүрээ айргийн байраар бол айргийн 3 дээр явж байгаа шүү. За 194 номертой халтар хүрээ Дундговь аймгийн Өндөршил сумын залуу байж Баян мөнхийн мөнх хоёрын хурдан халтар хүрээ явж байгаа. Халтар хүрээ 3 дээр Санзан Түмэнбаатарын ээрээ 4 дээр 5 дээр нь Жигмэдэрчийн Мөнхсайханы хүрээ халзан хүрээ явж байгаа. За урагшлая. Өндөршил нутгийн удам туяачдын хоёр түмэнийг ингээ айрагт гараад ирсэн байна да. Зуншлах хачин сайхан зунтай газар байна. Бороотой, хуртай, нартай сайхан наадам болж байна. Өндөршил сумын төвд 100 жилийн ойн баяр наадам. Өнөөдөр өглөө азарганы уралдаанд байр хул гэдэг. За байр хул нь бараг мөн байгаа Төмөрбаатарын бөх хотын хурдан хул азарган түрүүлсэн. За унаган даван дээр ингээ өндөршилчүүд таван их ойгоон дараалан авч байна. Агиагийн шарга түрүүлж байсан, Агиагийн бор түрүүлсэн, Гамбын бор түрүүлсэн, Жигмэдэрчийн Эрдэнэбаатарын хурдан будан түрүүлсэн. За өнөөдөр бол тэгээд Төмөрбаатарын бат бөхийн хурдан хул азарга түрүүлсэн. За аман үзүүн дээр нь Дорногов аймгийн 76 сумын байж Шадвын Ботчрын хурдан зэр талцсан үрээ гараад ирсэн. За энэ жил бол далангийнхаа хувьд айрагдсан залуу юм байгаа юм дээ. За өнгөн дээр 180 номертой нөгөө халтар үрээ чинь гараад ирсэн. За энэ нөгөө Дундговь аймгийн Өндөршил сумын залуу байж Мандахын Бат Эрдэнэ хурдан халтар үрээ. Сумын баяр наадмын 3 айрагтай Дундговь аймгийн Өндөршил сумынхаа баяр наадамд айрагдаж байсан Наран уугийн Бадар ойгон уяа салгыг унаж за Мандахын Бат Эрдэнэ уяа салгын даруулсан хурдан халтар үрээ өнгөн дээр явгаа. За азарган халзуурыг зөв талаар нь нийлүүлээд холбоод авсан да. За далангийн хурдан халзуурыг нийлүүлээд хошуу хөлгүүлээд эхэлсэн. За Дорногов аймгийн 70 жаргалан сумын зэнд бас аргагүй мундаг адуу байна да. Өөд дээр зүтгүүлээд өмнө гаргуулад за одоо ингэсэн адуу чи уруу дээр бүр гүйцэгдэхгүй шүү дээ. Дорногов аймгийн 70 жаргалан сумын байж Шадвын Батчрын хурдан дээр талцсан үрээ гүнгэн дээр нь гаргаад ирсэн хүүхэд. За аман үзэн дээр нь Мандахын Бат Эрдэнэ хурдан хөлтэй шөрөөтэй жандам домготой хурдан хээр аман үзэн дээр байгаа. За энэ хоёрыг дагаж байгаа тэр нь давуулчвал яадгийн. За Дорногов аймгийн 70 жаргалан сумын төв 100 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Өндөршил 70 гэдэг хоёр сумын хоёр хурдан түмэн ингээ гараад ирсэн, өнгөн дээр гараад ирсэн байгаа. За зээр дүрээний өнгөн дээр л би гарч ирээд зайгаа энэ холбоолоод болох гэж бодох юм. За цагаан хаадны урдаас ирнэ өгсөж байгаа юм байна да. Дундговь аймгийн Өндөршил сумын төвт 100 жилийн ойн наадмын хурдан хязгаарлангийн уралдаан. За зээр дүрээ чих хатгаж энэ уруу дээр ер нь бүр холдуулж магадгүй дээ. За цаанаас нь догчихсон халзан үрээ бүтэн баяр илүү гараад хөтлөөд байгаа шүү дээ. Дорногов аймгийн 70 жарган сумын Шадвын Батчирын хурдан халзан үрээ. За аман хүзүүн дээр нь Дундговь аймгийн Өндөршил сумын байж Мандахын Бат Эрдэнэ хурдан хээр үзүүр дээр хоёр үрээ жаахан хөл чангараа хөдөлж байгаа харагдаж байна. Хээр үрээ бас болоогүй л байгаа адуу байна да. За жаахан үлдчихье. За Дорногов аймгийн 70 жарган сумын байж Шадвын Батчирын хурдан зэрдэл зүрээ өнгөн дээр аман хүзүүн дээр нь Дундговь аймгийн Өндөршил сумын байж Мандахын Бат Эрдэнэ хурдан халтар үрээ хөлтөө ширээтэй жандан тогтой халтар үрээ аман хүзүүн дээр. За манай шууд дамжуулалтын ивээн тэжээр отог өрөөнд отог майхан ажиллаж байгаа. За хоёр уулзын туулын хөшөө гэдэг л хуучин цагийн ийм нутаг да. За хүрэн хээр цаагаараа 194 номертой халтар үрээ юу. За 194 номертой халтар үрээ цаагаараа 3 руу орж ирсэн. За 194 номер чи хэний номер вэ? 194 номертой халтар үрээ 3 руу орж ирсэн. За дөрөв дээр бол Санзан Түмэнбаатарын урдын хээр рүү байгаа. За Санзан Түмэнбаатарын хээр рүү дөрөв дээр. За гурав дээр нь Баян мөнхийн мөнхийн хээр рүү лөө. За тийм байна. Дундговь Өндөршил сумын байж Баян мөнхийн мөнхийн хурдан халтар руу 3 дээр. Дөрөв дээр нь Санзан Түмэнбаатарын хээр рүү явж байгаа. За аймгийн алдарт байж тун ойртсон хүндээ Санзан зоригт. За зоригтын төрсөнд бол сумын алдарт байж Түмэнбаатар байгаа. За өнгөний хоёр өрөөнд хоёр хээр рүү очсон. Баян мөнхийн мөнхийн хурдан хээр Санзан Түмэнбаатарын хурдан хээр рүү хоёр. За тавын өрөө нөө Жигмэдэрчийн мөнгө сайхны хоёр өрөөрөө ард яваад байсан да. Тэгээ одоо за манлай хөрөөрөө мөндөө Өмнө аймгийн Манлай сумын гэж Улам дэлгэрийн очир хотын урд өрөөрөө гэж бүсийн наадмын нэг айрагтай бага наадмын нэг түрүү нэг айрагтай урдан түмэнэг 194 номертой 224 номертой мордсон гэжээс энэ нэг андуурагдсан байж магадгүй. За энэ тавын зэр дөрөө бол Жигмэдэрчийн мөнгө сайхны хурдан хөрөөрөө таарна. За цаагуур нь 144 номертой зэр өрөө чинь нөгөө Эрдэнэ мандлын хурдан зэр дөрөө байгаа. Дундговь аймгийн Өндөршил сумын байж Эрдэнэ мандлын хурдан зэр дөрөө. За энэ 234 гээд хөрөөрөө мөндөө энэ Дорногов аймгийн Өмнө аймгийн Манлай сумын байж Уланбаярын очир Улам дэлгэрийн очир хотын хурдан хөрөөрөө бараг л мөн энэ. Долоо дээр хөрөөрөө явж байгаа. За 8 хэсэг харуулсан дээр байгаа тийм ээ. За цагаан хаадны зүүн өгссөн шүү. Гэтэ бас ер нь жаахан ойртсон байгаа. За байр хэд юмдээ. За ер нь урагшилсан дээр юм шиг байна тийм ээ. Долоо өрөө бол муу явчихсан. Эхний хоёр өрөө холбоотой, ард нь дахиад хоёр өрөө холбоотой, гурван өрөө ард нь холбоотой. За 3 зээр дөрөө 3 дээр хөдлөксөө. За 3 мөрөн зээр дөрөө гарч ирээд уралдаад байна да. За энийг бол зүгээр Өмнөговь аймгийн Манлай сумын өвч Удам дэлгэрийн Очир хотын хурдан хөрөө өрөө гэд нэрлэж байна. Наадлын хөрөө өрөө мөн байх. За дунд нь яваад байгаа зээр дөрөө бол Жигмэдэржийн Мөнхсайханы хурдан зээр дөрөө байгаа. За цаад талаар нь тэгээ 144 номертой Эрдэнэ Мандлын хурдан зээр дөрөө байгаа. Сумын алдарт байж Дашчимцын хурдан Дашчимцын Эрдэнэ Мандлын хурдан зээр дөрөө. За аймгийн алдарт Жондангийн Дашчимцын Эрдэнэ Мандлын хурдан зээр дөрөө. За энэ гурван зээр дөрөвний чинь хоёр нь хасагдах юм байна штэ. Шир уралдаан болно доо хойноос. За цагаан хадныхаа зүүн дээр өксөөд. За халтар руу Санзан Түмэнбаатарын хэв рүү чи яасан зүрхний зөв тийшээ гарсан юм бэ? За өнгөн дээрээ Далангийн хурдан зээр тал зүүрээ байгаа. Санзан Түмэнбаатарын хээр рүү байгаа. За Мөнххойрын Баян мөнхийн Мөнххойрын хурдан хээр рүү байгаа. Энэ дөрвөн үрээ хол салаа явцсан. За зөв талаар нь гаргаад жаахан өндөд тухан гараад харуул. За Санзан Түмэнбаатарын хээр рүү хамгийн наад талаар нь явж байна. За Дундговь аймгийн өндөршилсэн сумын алдарч Санзан Түмэнбаатарын хурдан хээр рүү наад талаар нь яваад байна. Далангийн хаалт зүрээ өнгөсөн хэвээр юм байна. Шадвын Батчрын хурдан хаалт зүрээ. За 194 номертой алтур үрээ чинь Дундговь аймгийн өндөршилсэн сумын байж Баян мөнхийн Мөнххойрын хурдан алтур үрээ ам үзүүн дээр байсан. За наад талаар нь нэвтэх нь бол энэ араас нөөцтэй явж байгаад ирсэн адуу шүү дээ. За Баян мөнхийн Мөнххойрын хурдан алтур үрээг ам үзүүн дээр гаргаад ирсэн. За 194 номертой залуу байж Баян мөнхийн Мөнххойрын хурдан алтур үрээ ам үзүүн дээр Дорнод аймгийн жаргал сумын байж Шадвын Батчрын хурдан хаалт зүрээ өнгөн дээр байгаа. За Санзан Түмэнбаатарын хурдан хээр дөрөв дээр. За 3 өрөөний чинь номер хэд билээ? За 3-ын алтур өрөөнийхөө номерыг дахиад нэг харж байгаа энэ чинь. Тэрээтэй жандарм тамгатай хурдан алтур өнгөлөөд байсан алтур гэж энийг хүлээ. За 140 номертой Төмөрбаатарын Баттын өрөөрөө хойно үлдсэн байх. За Далангийн хурдан хаалт зүрээ өнгөлсөн хэвээр юм байна оо. За 180 номертой хурдан хээр Мандахын Бат Эрдэнэ хурдан хээр чинь дөрөв рүү болчихж байгаа юм байна штэ. За Далан жаргалангийн Шадвын Батчрын хурдан хаалт зүрээ өнгөн дээрээ. За аман хүзүүн дээр нь 194 номертой мордсон Дундговь аймгийн өндөршилсэн юм гэж Баян мөнхийн Мөнххойрын хурдан хээр рүү байгаа. За айргийн хурдан Санзан Түмэнбаатарын хээр рүү. За айргийн дөрөв дээр 180 номертой мордсон Дундговь аймгийн өндөршилсэн Мандахын Бат Эрдэнэ хурдан хээр рүү байгаа. За Далангийн хаалт зүрээ чи баригдахгүй орж ирэх юм байна да. За өндөршил сумын түүх 100 жилийн хойд зориулсан хурдан хязаалангийн уралдаанд 42 алтан туурд оролцож Дорногов аймгийн Далан жаргалан сумын Шадвын Батчрын хурдан зээр талцсан өрөө тэр цаана өгсөрдөө чихатгаад байгаа харагдаж байсан. Тэгээд бүтэн биеэр илүү гараад үүдэн оймрын зайтай болоод ер нь түрүүлж шидэж байна. Дорногов аймгийн Далан жаргалан сумын байж Шадвын Батчрын хурдан зээр талцсан өрөө өндөршил сумын түүх 100 жилийн ойр наадмын хязаалангийн уралдаанд түрүүлж байна. За 194 номертой за зурхай дээр яадаг юм бол за Дорноговын Далан жаргалангийн Батчрын хурдан алцсан өрөө түрүү. За аман хөөзөө Баян мөнхийн Мөнххойрын хурдан хээр үрээ. За айргийн 3 Санзай Түмэнбаатарын хурдан хээр үрээ орсон. За дөрөвт Мандахын Бат Эрдэнэ хурдан хээр өндөр шилээс орж байна. За ард 3 хөрөөрөө яваад байгаа да. За Эрдэнэ Мандлын хурдан хөрөөр байгаа Жигмэдэржийн Мөнхсайханы зээр дөрөв байгаа. За өмнө манлай нөгөө Улам дэлгэрийн Очир хотын хурдан зээр гэсэн 3 зээр дөрөв ард 5 6 7 дээр яваад байгаа. Нэг нь айрдаж хоёр нь мултрах нь. За Дорногов аймгийн Далан жаргалан сумаас өнөөдрийн хязаалангийн уралдааны дөрөв дотор доо Шадын Батчрын хурдан хөрөөрөө. За 3 өрөө чарин галтай уралдаан хийж байна да. Гурван нь бөөнд нь тарлуулчихсан. За наагуур нь Эрдэнэ Мандлын хурдан зээр дөрөө орцсон. За Жигмэдэржийн Мөнхсайханы зээр дөрөө 7 олчлоо. Манлайн зээр дөрөө чинь 6 алж байна. За унаган даван дээр ингээд Дашчимцын Эрдэнэ Мандал ингээд тавлуулчихж байгаа шиг зээр дөрөөгээ. Ганц нэг ариг цаатаа. Аа. Өнөө шинэ Далангийн ойд оролцсон уу? Аа, Далангийн ойд тавлсан. Аа, за тийм байх тийм ээ. За өөр ямар номер дээр үү? Аа, өөр номергүй ганц өөр дээр. За баярыг амжилт. За баярлалаа. За Дашчим залартын зээр дөрөө тавлсан. За Эрдэнэ Мандлаас яриа авчи. Өөрийгөө үзэх сайхан дэлгэрэнгүй танилцуулахгүй. За би Дундговь аймгийн өндөршил сумын аймгийн алдарт Дашчимцын Эрдэнэ. За амжилт. За баярыг өөрийгөө үзэх сайхан танилцуулахгүй. дээр байна. За. За баярлалаа. Дундгой өндөршил Бат Эрдэнэ гэж юм байна. За өнөөдөр бас их өнгөлж урдах шиг алтар бай тийм ээ. За тэглээ. Тийшээ хараад заахаа ярьчвал. За ямар удаан хөгшилтэй байлээ? За энэ Дорног алтны шир адуу. Хэний унаг адуу бай? Мэг уган хоёр гэж үнэ гат. Аа мэг уган адуу. За ер нь даах шудланд яаж оролцож байна? Хэдэн 3 сумын наадам нэг дав. Сая сайхан долооны наад Өлзий жаргалаа. Яаж оролцож? Баярлалаа. Ажиллая та. Даах шудлал яаж оролцоод байна? Аа даах шудлал Адаацаг сум даагандаа орсон. Одоо бага наадам. Тий. Яах юм унгаад байгаа. Тий. Даах шудлал яаж оролцож байна? Аа даагандаа жавхлан шаргат зургаалж ирсэн. Аа за. Тий. Өнөө жилийн үед хэдэх үе гарав? Өнөө жилийн анхны үе. Анх үе. Тий. За баярыг амжилт. За баярлалаа. Баттацэргийн тайв дээр Ондоо өндөр сумын Оюун мөнхийн Мөнхбаярын хээр Ондоо өндөр сумын сумын алдарт туяа Түмэнбаатарын хээр Ондоо өндөр сумын Залуу яаш Манзах эрдэнийн хээр Ондоо аймгийн алдарт тусаа Дашрамын хүү Эрдэнэ мандал аймгийн алдарт туяа сумын алдарт туяа Эрдэнэ мандлын хээр.